사다란 шингэлтэй дүүргийн хурлаас авч хэрэгжүүлж байгаа ажлаар дүүргийн эрхийн төлөөчдийн хурлын дараа баталгаа. Сансармаа
сургалтын байгууллагын болоо сургалтын гадаа болоо бид нар анхаатай тэгээ манай төлөөлөгч нар уулзалт гэж анхны уулзалт хийж энэ орон нутгийн хөгжүүлэх сангийн талаар эхний судалтаа авсны хэрэгэнд бол энэ хуваарьтын талаар бол ирэлттэйг одоо хоор шинэ орчинд бол бид хилтүүлэг явуулж энэ дамжигаа асуудлуудыг бол ирэм билж тэгс дараад нь оруулж ирэлттэйгээ самжилтээр болуулж ийм ажлыг зохион байгуулсан. За энэ ажлын хүрээнд бол өнөөдөр дүүрэгт бол нэг орон нутгийн хөгжүүлэх сангаас бол 2.8 орчим тэрүүн 2.2 төгрөг. За энэг бид нар 19-14 төсвийн тухай хуулийн заасны дагуу зорилт юмыг харж хязгаарыг нь харж за энэтэй бас нэг холбогдвол засгийн газрын нэг бушдгой тогтоол гэж тогтоол байгаа. Энэгээр бол өнөөдөр хуваарьтыг бол нарийн алдаас арчлын заасын тогтоол байгаа. За энэ хүрээнд бол бид нар хороотдоо бол хуваарьж байгаа. Гэт энэ хуваарьж байгаа мөнгө бол цаанаа тэгэхээр нөгөө эрдэс ирсэн гарсан санал эрдэмтэлсэн сандыг дагуу юм гэж зарцуулагдахаар зохион байгуулж байгаа. За эрдэлтийн одоо оролцоо үнэхээр болов энэ 13 он гарснаас хойш бол эрдэлтийн санал хүсэлт эрдэлтийн одоо энэ дүрэн байгуулалтаас орон нутгийн байгууллагуудаас төрөлхөр гарагийн байгууллагуудаас явуулж байгаа бодлого чиглэлд бол үнэхээр бас идэвхтэй оролцдог болсон гэж ингэж ойлгож байгаа. За санхэл энэ тоолдуулсан санхэлхүүд бол дөрөв гадуурлын талын дараагийн сарлтаа бол санхэлний байд. Эрдэнэ нэгтэй голын дарга нарыг бол зайлшгүй цаашгаар бодог гэж байна. Орон тооны болох боломжийн одоо цалин хангамжтай бол энэ чиглэлээр бол нийтлэг одоо удаан бадраасны хэмжээний 152 хороонд бол зохион байгуулахын зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхийн тулд бол одоо ойс хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо үгүй юм бас хуулийн дорчилт оруулахыг юм уу энэ дорчилт маса эрдэс эхлэлээд гарч байгаа санал юм уу гэдэг бол бас боловсруулаад засгийн газар холбогдох яамдуудаар дамжуулж байгаа юм. Хот нийслэлээр дамжуулаад тавих зайлшгүй одоо шаардлага байгаа гэж ингэж болж байна. Энэг бол одоо өнөөдөр ганц батрилын дарга үеийн үр бол ярьж байгаа зүйл биш. Ер нь бол олон жилийн туршид бол эрдэнэ төрлийн дарга нарыг одоо орон тооны болгож өгөөч, цалинтай болгож өгөөч, тогтмол ажиллуулж өгөөч гэдэг санаатай бол олон жил ярьсан ийм санаа байна. За, шинжлэх ухааны 19 хаанд бол эрдэнэ хандх байгууллагаар зорж ажиллаж байгаа. Энэ 13 он тогтаж бол 19 хаанд суурин буюу явуулын хотын эрдэнэ хандхны бол цохон байгуулж ажиллуулна. Орон суудлууд одоо тийм шийдвэр гаргаж бодлого шийдвэрлэлтэд оруулж ингэж ажиллаж хэлүүлсэн гэж ингэж хэлмээр байна. За бүгдийн хэмжээнд бол бид нар нэгдсэн мэдээллийн санг бол 19 хороонд тодорхой байгуулж бид нар ажил хийлсэн. Судалгааны хамгийн газар бүлтэй ажиллах бол ингэ одоо ийг ажиллаж байна. Бүх хороотыг бол одоо сахим мэдээллийн санг болгоё. Эргэж бол бүх мэдээллийг бол дүүрэгээс биш хорооноос авдаг болохоор явж энэ чиглэлд бол бид нар нэгэн том зорилт гэдэг ажиллаж байгаа. Ажил дорсон, ажил хийсэн гэж ингэж хэлмээр байна. За мөн нэг хийж байгаа хийж эхэлж байгаа ажлууд бол энэ хорооны одоо орчны одоо интернет орчин бол ийм одоо зайлшгүй шаардлага байна. За ойлгоо ямаараа гэр хаалтуудууд одоо интернет үйлчлэхээ их хомс ийм байгаа. Тэгэхээр одоо хорооны орчныг ядаж одоо нэг 50-аас нэг 100-150 одоо гэр хаалт үйлчлэх юм уу ийм одоо захин интернет орчин бий болох ёо гэдэг. Энд дээр бид бас мэдээллийн байгууллагуудаас санал хэрнүүд аваад ингээд явж байгаа. Энэ 13 он багтаа бид нар гэр оролт яасан одоо хороодын энэ орчны хүмүүс одоо интернет орчин болгоё яа гэж ингэж ажиллаж байгаа. За дараагийн нэг асуудал бол бид нар энэ одоо хороон дээр бол төрийн үйлчлэгээд хүрэж байгаа олон төлөөлөл байгаа.
бас яг одоо надаа халамжийн ажилтан гэдэг байгаа. Эрдний бүтгэлтийн ажилтан мэдчилтэн гэдэг байгаа юм. За магадгүй одоо энэ өнг чадрын харилцааны аль бүгэд одоо дүр бүдтэй байгуулах гэж байгаа. Энийг одоо дагаад бас дүр бүдтэй хороол дээр бас хөдөлж байх юм аталтай. За зохион байгуулагч нийгмийн ажилтан гэдэг чиглэл чиглэлээр бол одоо ажил хариуцж байгаа хорооны хороон дээр одоо ажиллаж байгаа хүмүүс байгаа. Тэгээ өнөөдөр зөвхөн бид нар энийг бас арай жахан өөр одоо фильтр шилжүүл ажлын бас арай өөр маягаар ажиллуулъя. Энэ суурин болоод явуулын одоо иргэний дангамаараа дамжуулж тэнд ажиллаж байгаа төрийн үйлчлэг үзэж байгаа одоо мэдчилтнүүдийг энд одоо байнгын одоо хувийн гараатаар оролцуулъя. 5 жуйн, 10 жуйн, 20 жуйн ингэж одоо цуглаа иргэний дангамаараа одоо цуглаа гэдэг нь бол иргэний бүртгэлийн ажилтан 1-5 минутын юм уу иргэний бүртгэлийн чиглэлээр юу хийж байгаа нэ гэдэг талаар мэдээлэл өгчдөг болъё. Халамжийн ажилтан хэдэн чиглэлээр муу одоо 1-5 минут гэдэг юм гогцоонд бол мэдээлэл ирсэн 5-10 олон цагаар мэдээллүүдийг бол шуурхаа бүрддэг байя. Техникийн бүх чиглэлээр бол энэ мэдээллийг бол энэ чиглэлд дамжуулж бас ирээдүйд хүргэдэг байна гэж байна. За ер нь хорон дээр бидний ер нь бол анхаарах ёстой хамгийн том цөм бол анхан шилний нэг хороод хороод. Тэгэхээр бид нар хороодынхаа одоо үйл ажиллагааг сайжруулахын тулд бол тэнд ажиллаж байгаа эрдэмтдийн цолтын дараа эндээ сонгогдсон төлөөлөгч засагдар тэнд байгаа ажлын алба энэ хүмүүсийн бол ажлын үйлдэл болохоор сайжруулах төрөөс одоо явуулж байгаа боловч гэмээр бол цаг алдалгүй ирэхэд хөрөгдөг байх энэ одоо механизм юм бол улам болсонгүй болохын чиглэлээр бол дөрөв болоод болгоос гэж ингэ зохио байгуулж байна. За бид нар зөвхөн одоохондоо хамгийн одоо иргэдийн одоо санал санаачлаг олноор ирж байгаа юм бол энэ гадаад зохион байгуулалтаа олбоотой тэгээд энэ сүүлийн үед одоо манай нийслэлээс одоо явуулж байгаа юм гадаад дахин төлөвлөлт тэгээд олбоотой мэдээлэл юмнууд бас зарим газар 3-4 гүрж байгаа томс байгаа ийм одоо юмнууд бол байгаа. Энийг бол харин би зөвхөн одоо өнөөдрийн олон зүйлээр зөвхөн зохион байгуулж байгаа хүмүүс гэхэд бол энэ явж байгаа мэдээлэл сургалт ардуд холбоотой явсан энэ асуулт холбоотой мэдээлэл байсан сайжруулалтын нэтрат юм бол бас манай дүүр бүдрүү хүргээд эндэрээ дамжуулаад зүйтэй бол цаашаа энэ ороод хамгийн шатсан өдрөг болох юм бол бас ачаал бүрхтээ гэж ингэж бодож байгаа. Тэгээд бүх ажилтэр болоод мэдээж ингэж хаанаа бүх төвшин бол нэг ойлголттой байж гэж бидний цаашаа эрдэг мэдээлэл өгөөж эрд хүлээж авч байгаа эргэж мэдээлэл түгээж байгаа одоо албан тушаалтан чигсэн одоо бас түрүү шуудараа үзнес юм нэгдсэн юм том мэдээлэл юмнуудыг бол бас хэлдэг түрүү шуудараа гэсэн юм хамгийн шатгараа дамжуулж эрдэг үүрэх юм бол дүүрэн хүлээж байгаа гэдэг ороод руугаа хурдан хугацаа хүлээжээ үүдэг сайн байна гэж юм шийдвэр байна. За тэгээ манай ер нь бол зүгээр шинэ нийслэлийн эрдэм төлөвчтэй хурлын дараа манай 9 дүүргийн эрдэм хурлын дараа нар энэ 3 сараас эхэлж дүүргүүдээр нэг өдрийг болоод бас ажлын өдөр болгож ингэ зохион байгуулж эхэлсэн. Сая өнгөрсөн энэ 3 сард бол сая өнгөрсөн 7 хоногт томгийн айхын дээр одоо бандуулгатаараа 9 дүүргийн эрдэм хурлын дараа нар нарийн бичгийн дараа нар дараа бас уудаж сонгоны айхын дүүргүүдээр одоо болж байгаа болохгүй байгаа юмнуудын талаар санал оруулсан. Энэ удаатай үрдүнтэй ийм одоо уулзалт юмнууд болж байгаа. Цаашаа одоо ангуулгын 4 сар, юу Баянгоолтын 4 сар, 5 сард манай чиглэлтэй дээр болно. Тэр энэ уулзалт ажлын өдрийн хүрээнд бол бас дүүр бүтээн хурлын дараа нар тавьж байгаа санал юмнууд бол төрүүлчээсээ бас үргэлжлэх батуулгатаагаас бас гаруулсагтай алтан тоотой дүүргийн дараа нар хурлын дараа нар дээрсэн байна тийм. Сая одоо тэр ихний уулзалт юм дээр бол дүүр бүтээн хурлын дараа нар тавьсан санал юмнууд
ашигаа эрдэнэ гэдэг бол энэ дараа нарын одоо бүрээд үүсдэг бол ингэж үүрхэд цохон байгуулсан юм болоо бид нараас энэ явж байгаа үйл ажиллагаа ачаал бүрдэлтэй болохыг бол ингэж бодож байгаа. Миний санал ийм энэ гадаас нь бол бас манай төрийн хурлын дарганараас хатараасаа хэдүүлээ авторч энэ талаар бас энэ ажлыг бол улс өнгө шигтэй бол үнэн цагдаа явуулж бүтнэс юм байна гэж бодлоо. Аа ингэж бодож байна. За ерөнхийдөө нэг иймэрхүү одоо товчхон бичлэгээ хийж байгаа ажлаа дараа нь товчхон мэдээлэл өгье. Тэгээд таавуудын өнөөдрийн ажил энэ олсын нэрийн ажил амжилт хүсье. Таавуудын ажил амжилт хүсье. Баярлалаа.